Yeah. 차라리 못할 비싸. 자꾸 거일 따와. 자민원아 미크. 아싸쯤 지키자와. 더더더 사랑하는. 바람 붙은 사기처럼. 나도 그 흩다르고 버티지 대세 닥쳐름. 서로 어디 후두. 당근한 거 더럽 부즈. 애자와 샤넬 금배지. 인수이가 오긴 두스. 사로운 민 하림. 답은 민 김버틱. 사도 자오 가난. Yeah, they're back in the shit. But I'm talking to you. Oh, no, no, back in.
Hammer. And you don't hold me, and you took the hammer. Yeah, zutig, zutig, zutig. Ha ha. Өөр тавьсан зорилготой үхэр маш шиг зүтэг хамаа. Yeah, чи чадна. За ингэ дуусгая. Залууч хэлтгүү, хөгшинч хэлтгүү, хөгч хэлтгүү бүгдээрээ л сайхан амьдралын төлөө зүтгэж байгаа хүмүүс. Тэр амьдралаас олж авч байгаа мэдлэг, мэдээлэл тэр бүхэн дээр дүгнэлт хийгээ, тэрийг хипхоп дуугаар хөргөж байгаа. Бид нар чинь аягүй олон зүйл өгүүлж авсан баян үндэстэн шүү дээ. Тэрийгэ мэдрээд монголоороо бахарх сайхан амьдарцгаа. Yeah.